За сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За шууд нэг хүн ороод ирсэн байна. Энэ шүрээ юу те? Мөх шүр ороод ирсэн байна уу? Мөх шүр л юм шиг байна да. Коммент дээр бичээрэй. За 6 цагаас орж ирчихсэн аа. Жохон оройтчлоо sorry. 6:08 гээд ороод ирлээ. За өнөөдөр ямар хичээлүүд орох вэ гэхээр ер нь шатрын гараа дунд уу төгсгөл гурав хоорондоо хэрхэн уялдаатай ажилтдаг юм те. За тэгээд дээрэс нь гарааны хувьд бол Caro-Kann гараа одоо хараас Caro-Kann гараа гэж юу юм? Caro-Kann гараа одоо яаж тоглогдсон, юуны төлөө байдгийг, анх яаж үүссэн гэдэг нь яри. За тэгээд нэмэлтээр ерөнхийдөө энэ үүрэг бол тэр чигээрээ ямар том агуулга явж байгаа вэ гэхээр бүтэн стратегийн агуулга бол явж байгаа. Аа, шүрээ ороод ирсэн байна. За. Шүрээ сайн уу? Бэлтгэлээ хийж гин үү? Сонь сайхан юу байна? Шүрээ ер нь онлайн хичээл авч болно шүү. Тэ. Онлайн хичээл зүүмээр авч болно. Тэхин бол багш нь гараануудын болоод төгсгөлүүдийн хичээлүүдийг нь ерөөд бол заагаад өгч болно. Тэ. Ер нь бол болох шүү. За. Шууд эхэлдэм билүү яад юм бэлээ. За ямар ч үсэн ингээд орж ирж л байх шиг байна. Тэр хооронд жоохон бас бус зүйлүүд ярьж байгаа тэгэлмээс ч юм шиг. Юу. За санжиа ороод ирсэн байна. За хүмүүс ерөөхдөө их итвэхтэй байна. Карантин болоод тэгж байгаа мó те. Ер нь бол 2 хоногийн өмнөх миний яг личестер тоглосон үргийг бол бараг л 30 хүн үзсэн тий. Тэгээ дараа нь нэмэлтээр бас зөндөө хүмүүс ороод үзсэн байна лээ. За. Санжи сайн уу? Юутай байна? Коммент хийрээ. За эхэлчихүү. За дахиад нэг хүн нэмэгдээд ороод ирлээ. Хичээлээ эхэлчихүү. Дахиад нэг ганц 2 минут байх уу? За өнөөдөр ер нь бол та бүхэндээ яг нэг л үүрэг зааг. Нэхгүй үүргэн дээр тайлбар хийнэ. За тэгээд тэр үүрэг нь маш ерөнхийдөө час хийсэн үүрэг байгаа. Санжа ер нь өмнөх 2 төгсгөлийн хичээлийг үзсэн үү? Хүүний төгсгөлийн хичээлийг үзээд гайгүй ойлгосон уу? Тэгээд надаас хүүний төгсгөлийн 70% их бодлогонууд авч болно шүү. Чатар ороод ирэх юм бол би бодлогонууд өгнө шүү. Тэгээ ер нь хүний төгсгөлийг яг тэр ноёны эсрэгцэл гэдэг зүйлийг сайн ойлгочих юм бол төгсгөлд бол айтайхан тоглодог болчихно шүү дээ. За хүмүүс орж ирж байна шүү. Шүрээ санжа та нар юу личэс тоглож байгаа юу ер нь? За өнөөдрийнхээ хичээлийг эхлэе. Бараг хараахан үзээг байна оо карантин гээл. Ажиллаад байгаа юм шүү дээ. Карантин гээл цагтаа дарж байна. Юу яагаараа YouTube суугт хүний төгсгөлийн хичээл 1 2 гэдэг хичээл орцсон байгаа. Нилийн бас айтайхан ойлголтууд ярьсан. Тэгээд үзээрэй гэж зөвлөхөр байна. За ингээд өнөөдрийн хичээлээр та бүхэндээ дахиад ихнээс нэрээ те гараа дунд үе төгсгөлээ хэрхэн хоорондоо холбогддгийг бол ерөөдөө нягт ярьж өгнө. За тэгээд тэр дундаа ерөнхийдөө одоо өргийн агуулга тэр чигээрээ стратеги талаас нь би танарт одоо зөвлөмжүүдийг бол өгнө. За тэгээд гараа нь өөрөө Caro-Kann гэдэг гараанаас эхэлж байгаа. За C6 одоо санаа нардаас нь яг ч юм бэ гэхээр дэт тав гэж төвийг авахдаг. За тэгээд D4 нөхөр нь дэт тав гэдэг яВДэг байхгүй. За энэ гараа өөрөө анх яаж үүссэн гэж. За ер нь ингээд хамгийн анх бол хүмүүс ядр уу ятав гэж одоо тоглож ирсэн гэж одоо ойлгоё те хэдүүлээ тухайн үед. За хүмүүс яагаад гараад байна? Гарахгүй шүү хичээлээ үзэн шүү битгий гараарай. Тэгээд ингэж тоглож ирсэн. За гэтэл ерөнхийдөө ер нь яагаад Е6 гэдээ дараа нь Д5 гэдээ ингэж төвийн төлөө тэмцэж болдгүй юм бэ?
За тэгээд магадгүй ингээд нүлээ дэта авахт нь идүүлэд чинь идэхгүй бол дахиад цета ав гэж ингэж юу н орон зайг эзлэх юм шүү, төвийг эзлэх юм шүү гэж үсэж байгаа байхгүй. А гэтэл Франц энийг одоо Франц гэж хэлээд байгаа. Езруга дэта авыг Франц гараа. Гэтэл дэдрүү нүгэд дэта нүгэд ета нүгэд хичнээн цета ав цогсон ч гэсэн хүү ингээд төвийг битүүлж өгөөд ингэснээрээ хар талд ямар одоо сул тал үсэж байгаа юм бэхээр энэ тэмээний одоо гарахгүй байдалтай энэ тэмээ хүлгүү байдал үүсэж байна гэсэн үг байна. Тэгэхээр энэ тэмээ Франц гарааны хамгийн том одоо дутагдал болж өгдөг. Энийг энэ дээр ерөнхийдөө цагаандал тоолдог гэж бас хэлж болно. Аа тэгсэн Каро болоод Канн гэдэг хоёр хүн хамтарч байгаад Каро-канн гэдэг гарааг үүсгэн байгуулсан. Ямар шалтгаан дээр энэ өөрөө амжилттай гараа болоод хашаа хөгжсөв бэхээр ерөнхийдөө нэрээ сонирхуулахад Queen's Gambit гэдэг кино ерөнхийдөө сүлээгд ад болоод байгаа шүү дээ. Тэр Queen's Gambit дээр нэгдүгээр анги дээр лөө тий Каро-канн гараа, хоёрдугаар анги дээр ч лөө. Ямар ч үсэн Каро-канн гараагаар тоолдог би ингээ үзээд байжсэн чи хальт Каро-канн гараа орж ирж байсан шүү дээ. Сонирхуулаад хэлэхэд. За. За тэгээд шалтгаан нь юунаас болж үүссэн гэж энэ дээр яг Франц маягтээ ижилхэн явж байгаа. За тэгээд цагаан тал ингээ төв авахар нь Е6 биш тэмээг гарсны дараа Е6 гэдэг нүдлийг хийх гэдэг. Тэмээг гарсны дараа. А ингээ одоо жишээлбэл Мор F3 Е6-ыг өнөөдрийн үүрэг яг ингэж явж байгаа л да. Е6. Одоо ингэж хар тал байрлалаа харсан чинь нөгөө нэг хойн байсан тэмээ буюу хүлгүү тэмээ одоо ажилгүй тэмээ хамгаалтын тэмээ чинь урд талдаа гарч ирээд довтлогооны тэмээ ерөнхийдөө довтлогоо болоо тэгээ хамгаалтантаа хүчтэй тусалж байгаа ийм тэмээ болж өгсөн байхгүй. За ийм болохоор хамгийн анх энэ Каро-канн гэдэг гарааны санаа нь эндээс эхэлж одоо үйлдэлтэй гэж хэлж болно. Тэ эхлээ Франц гараа үүссэн юм байна. Франц дээр цагаан үеийн тэмээ нэг л сул талтай гарах гарцгүй байсан. А тэрийг нь харин Каро-канн, Каро-канн гэдэг хоёр хүн ер нь яхаараа ингэж тоглолтын те энэ тэмээг ихлэ гаргачих юм шүү гэж одоо ярьж энэ гараа үүссэн. За үүслэгийг нь бол ингэж хэлжлээ. За ингэж үргэлжлүүлээ. Тэмээ юу вэ? За би тэгээ та бүхэн мань өөрсдөө чаашаа судлаад явах учраас энэ дээр ETA гэж сайн нүцэн штэ. А энэс өмнө Морцэ 3 гэдэг энэ бол үндсэн онлайн хувилбар бас байдаг. Тэгэхээр өөрөө дэлгэрүүлээ судлах юм бол морьц 3 гэж судлаад явж болно. А гэхдээ ETA бол маш түгээмэл тоглогддог. За тэгээд энэ дээр маш олон хүмүүс тэмээ одоо D3 гэж тэ энэ итэвхтэй ажиллагаатай тэмээтэй нь өөр хүн тэмээг сольдог. Гэтэл өнөөдрийн үргэн дээр хэлүүлээ тэмээг сольхгүй. Тэмээ юу хоёр буюу яг энэ дээр тэмээгээ хадгалж үлдэнэ. За тэгээд тоглолж хаш өөрүүлжлэн. C5. За Франц гараанаас Каро-канн гараа тэмээгээ урдаа гаргаж ирснээр нэг давуу талтай гэсэн. Аа гэхдээ зөрүүд нэг нүдлийн ээлж алддаг. Франц гараан дээр шууд E6 дэта C5 үе цогтөг байсан бол Каро-канн гараан дээр C6 гэж нэг нүчээд дараа нь C5 буюу энэ дээр нэг нүдлийн ээлж алдчих байгаа гэдгийг бол анзаарч харж болно. Ер нь юу гэж хэлэх гээд байна гэхээр цагаан тал эхэлж нүдэг нэг нүдлийн илүүтэй явж байгаа. Аа яг энэ C5 нүсээ дараа цагаан тал хоёр нүдлийн илүүтэй явж байгаа гэж ерөөхдөө бол лок лог гортэй хараар хар ухаанаар тэгж бодож болно. За. Ингээ морь цэгур. За, ер нь бол цэгур гэдэг нүдэл байгаа. Яаж юм ихэр төвийг бэхжүүлж өгч байгаа байхгүй юу? Одоо DE2 чинь үндсэн төв, аа CF2 чинь ерөөдөө туслах төв гэж байна. Тэгэхээр C-ийнхэн хүүгээр төвийг дэмжиж өгч байгаа хувилбар бол байдаг. Ингээж тоолох хэрэгтэй. Аа гэхдээ морь цэгур гэдэг бол бас нэг арай нэг онцлог хувилбар болж өгч байгаа энэ дээр. За тэр нь түн том удахгүй харагдана. Том удахгүй би бас тайлбарлана. Морьц 6 тэмээ евро төв амгалж байна. А бирс бэзруга. За бирс бэзругийн хувьд шууд B2-ийн хүрээ довтлж байна. Тэгээд энэ дээр цагаан тал яах вэ гэсэн шийдвэр маш чухал одоо шийдвэр болж өгч байгаа юм. За би энийг тайлбарлахаас өмнө төрнийхөө нэг тайлбарлачих. C3. C3 гэж нөхөр өштэ. Манай хүүнүүд хар дээр байгаа учраас бидний хар өнгийн тэмээ зүгээр хамгаалтын тэмээ болж хувираад идэх байхгүй юу? Тэгэхээр ингэж тэмээгээ хамгаалтын тэмээ болж хувиргамааргүй байна гэдэг үндсэн дээрээс морьц 3 гэдэг нүдэл гарсан. За яагаад тэгэхээр ийшээ ямар нугаан нэгэн байдлаар идэхэд бид нэр тэмээгээр очиж идэнэ. Тэгэхэд тэмээ төвд ирж дотлооны тэмээ болж хувирч өгч байгаа юм. За тэгээд энэхүү тэмээг устгах юм бол манай морь хүчтэй морь болж оо ирж байгаа юм. Дээрэс нь энд нөгөө харин хамгийн гол бас хүчтэй морь нь манайд муу тэмээнээс солигдсон байна гэж ойлгож болно. За энэ үндсэн одоо шалтгаан дээрээс бид нар хамгийн энэ
C3 биш, а морь C3 гэдэг хувилбарыг сонгон тоглож байгаа. Ингээ морь C6 тэмээ яг уу бирс B6. За бирс B6-ын санаа бид түр хэлсэн. B2 лөө шууд давталж гин. За энэ дээр одоо энэ дээрээс эхлээд мэрэгжлийн одоо тамирчин, за тэгээд стратегийн ойлголттой тамирчин гэдэг одоо тэр давуу тал, тэр бодол нь гарч ирж байгаа юм. За тэгээд үзүүлээ. Жишээ нь зүгээр одоо анхан шатны, дунд шатны тамирчин бол энэ дээр нэг бол B3 гэдэг нүдлэг юм. А нэг бол энэ хүүхүүг хамгаалаад тэрэг B1 гэдэг нүдлэг юм. За тэгээд энэ хоёр нь хоёулаа тодорхой хэмжээний одоо сул талтай. За sorry, ерөнхийдөө бол ярьж байгаа болохоор дундуур нь халуун юм уу гэдэг шүү. Ойлгох байх. Тэгээд B3. За B3 гэдэг нүдлэг хийх юм бол хар бодлоо суларчж байгаа юм. А иш эдэд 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 магадгүй ингээд дарамч гэдэг юм уу те бодон дээр хамгааллаа дахиад хэрэгцээ нэ энэ дээр хүчээ нэмэрлээд ингээд тарч ингээд магадгүй бод хожих гээд байгаа те тэгэхээр B3 нүдлэл анханасаа бас өөрө болохгүй бахна. За ингээд тэрэг B1. За тэрэг B1 нүдлийг харахаар нэг л тим одоо итвэхгүй юм уу. Одоо энэ хүүг зүгээр л энэ тэрэг хамгаалтын тэрэг болчих жоохоо. Мөнхийн энэ хүүг хамгаалах юм уу те. Тэгэхээр ажиллах хүч муу болж яах гэсэн үг байхгүй энэ тэрэгний хувьд ирээдүйдээ. Тийм болохоор энийг нүгэвгүй. Гэхдээ саяны хол би маш өндөр зэрэглэлийн ойлголт ярьчлаа шүү. Тэгтэл ер нь хамгаалтын онцгой болчихно. За тэгээд энэ дээрээс цагаан тал нэг шийдвэр гаргасан. За тэгээд тэр шийдвэрийг үзүүлье. Энэ бол сэлгээ. Сэлгээ. За. Хүүгээ өгцөн. Хүүгээ өгцөн. Товчхондоо шууд хүүгээ идэвлчих жоох байхгүй. Ингээд. Одоо сэлгээ тоолдог л багша. Тийм. Шүрээд нөгөө нэг хөвсгөл сургалтаар очихдоо зааж исэн штэ, тий. Энэ үргийг 19 оны 100 зааж исэн үрг байна. Тий. Ерөнхийдөө 19 оны өсвөрийн дэлхийн аврагт хүүхдүүдтэй би стратеги гэдэг ойлголт хүүгээ хамгаалаа суух, хүү дутуу байх, хүү дутуу байсан ч гэсэн илүү болох боломжтой, бодноо дутуу байсан ч гэсэн илүү болох боломжтой гэдэг ойлголтыг заахын тулд энэ хүү үргийг орж ирсэн. За тайлбарлая. Яагаад хүүгээ өгсөн бэ? Нэгдүгээр бид нар гарааны алтан 3 4 гэдэг өмнөх хичээлүүдээр зөндөө ярьсан. Хүүгээр төвийг ав, бодноодоо төв рүү гарах, ноёны аюулгүй болох буюу юу гэсэн үг вэ гэхээр суурай маш сайн тавьж өг, ажиллах хүчээ нэмэгдүүл, боломжоо үргэлж өндөр олон байлгаж юм. За тэгээд 3 дугаарт ноёны аюулгүй болох буюу үргэлж эрсдлийг тооцоож явж юм. Эрсдлийн одоо удирдлагыг толгон дотор үргэлж бодож те одоо явж ий гэдэг 3 ойлголтыг өгсөн. За тэр 3 ойлголтын хувьд бол цагаантал төв авсан уу? Авсан. Бүх боднууд нь гарсан уу? Гарсан. Ноён сэлгээгээд аюулгүй болцсон уу? Болцсон. Гарааны алтан 3 зарчмыг төгс баримтлаж байгаа хөөх. Төгс баримтлаж байгаа энэ үргэн дээр. За тэгээд нэгдүгээр шалтгаан тэр байна. Хоёрдугаар шалтгаан нь юу вэ гэхээр хар талын боднууд юрээсээ гараагүй. Тэ юрээсээ гараагүй шүү. Ажиллагаанд гараагүй. За ноён сэлгээ хийгээгүй дараагийн шалтгаан. Ноён сэлгээ хийгээгүй. Тэгэхээр юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр ирээдүйдээ ямар нэгэн байдлаар бид нар нь өөрт нь сул тал болж өгнө. Эдрийг товчхондоо ингэ хүүгээ өгцөн. За тэгээ буцаж хүү авах боломжтой. Эдгээр боднуудыг гарахаас өмнө цагаан тал буцаж одоо сөрөг товтлогоо сөрөг зүйлсүүдийг хийнэ. Гол санааг нь тэгээд ойлгочих болно. За тэгээд би яг энэ доор бичсэн зүйлийг тайлбарлая. Материалаар давуу байснаас ажиллах хүчээр давуу байх нь хожих үндсээ гэж. За би зүгээр ингээд сонирхуулаад одоо та бүхэндний гоё жишээ ярьж өгье те. Маа нэг хоёр найз шатар тоглоо сууж байгаа юм л та яг манай актам дээр бүр болсон явдал. За тэгээд нэг нь ингээд нэг хэсэг тоглосон. Би тэгээд ингээд ажиглаа байжсэн чинь. Нэг нь бирс илүү заяа. Тэрэг илүү. Хэдэн хүн боднот ч илүү ч юм те. 5 хүү илүү мэлүү. Нөгөөх нь нэг 2 3хан одоо 2 тэмээ 1 морь 1 тэрэгтэй ч илүү. Тэгээд нэг цөхөө хэд хүүтэй үлдсэн баггүй. За тэгсэн чинь намайг оо чи одоо те дэлхийн шатрын холбооны мастер те. За тэгээд багш тасгалж болох шүү. Чи тэгвэл энэ одоо хожигдож явж байгаа талд нь суугаад хожиж чадах уу гэдэг асуултыг надаас асуусан баггүй. За тэгэхээр нүгөө яг хаа тэгэл би нөгөө сул талд нь суугаад тоглоал оролдоол үтсэн. За тэгээд ерөөхдөө маш их юм дутуу үеж тэр үргийг хожиж байгаа байхгүй. За тэгээд надаас ер нь яагаад гэж асууж байгаа. Үчи амар олон зүйл дутуу үеж хожисон тэр нууц чинь юу байваад
дээ. Энийг ерөнхийдөө тайлбарлаад өгье. За тэнгууд нь би ингээд шатар ярих юм бол эн чинь өөр амар утгагүй зүйл болчих жоох байхгүй. За би ингэж чамаг ингэж нүсэн болохоор би ингэж нүсэн. Эн дээр ингэсэн ингэсэн гэдээ ярихаар ойлгомжгүй зүйл болох гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр би энийг ойлгомжтой жишээ авч тайлбарлаж өгсөн юм. За тэр нь юу гэж байгаа юм хэр ер нь амьдрал дээр те нэг нь маш их эд ойлогтой юм хүн байе гэж бодъё тийм үү. Ер нь л эд ойлог ихтэй ээж аав нь мөнгөтэй те их сургуулаа төгсөө за чи хүссэн ажлын байр дээр навчаа тавьчихна. За гадагшаа сурах гэсэн чинь оо за сур те. За эсвэл ингээд хүссэн юм а хийх боломжтой. За тэр нэг одоо юм субъект байе гэж бодъё. За нөгөө талд нь юу вэ гэхээр ер нь өөрт байгаа чадвараа олоод таньсан. Тэгээд түүнийхээ төлөө одоо хөдөлмөрлөж бас чаддаг. За нэг тиймэрхүү төрлөө би энэ одоо арай л цагаан гараад байна те. Арай л тийм хүн байе гэж бодъё те. Гэхдээ мэдээж эд ойлог тодорхой хэмжээнд дутуу те. За тэгэд энэ хоёр хүн нэг ажлын байран дээр ингээд ажлын байр ч юм уу те. Эсвэл амьдрал дээр яг ижилхэн бизнес одоо нэг нь ээж аваахаа хөрөнгөөр үүсгэсэн нөгөөх нь өөрийнхөө хөрөнгөөрч гэдэг юм ингээд үүсгэсэн бай гэж бодъё. За тэгэд энэ хоёр хүн хоорондоо өрсөлдөхөд бодит байдал дээр тэр пашн олцсон түүнийхээ төлөө тасралтгүй хөдөлмөрлж байгаа өөртөө ихтэй байгаа өөрөө бүх зүйлүүдээ ингээд авч явж байгаа тэр хүн яг тэр нэг ээж аав нь үүсгээд өгсөн одоо хангалттай хэмжээний одоо тэр бизнесийг ингээд бүх фундамент зүйлүүдийг ингээд үүсгээд өгсөн хоёр хүн ингээд эхэллээ гэж бодоход яалтчгүй ингээд хичнээн эд ойлог дутууч гэсэн хөдөлмөрлж байгаа дайрж байгаа тэр зүтгэж байгаа хүн ингээд амьдрал дээр тэр хүний бизнес нь илүү ингээд дэше явдаг байхгүй. Энэ бол бүр ингээд бодит кейс те. ЖигЖуг гацаад ахын гинэ. За яасан. Энэ бол ингээд бодит кейс байхгүй яг өөрөө. За тэгэхээр яг тийм зүйл болсон байхгүй юу? Яг тэр шатрын өргөн дээр надад байгаа боднууда зөвөр би хамгийн өндөр хэмжээтэйгээр нь одоо ажиллагаанд оруулсан гэсэн үг. Хамгаалт хийгээд довтлуулаа те. Зэрэг. За тэгээд маш зөв бодны удирдлага явуулсан. За энэ удаад нь ингээ морио эхлээд нүчээ. За дараа нь айл ингээд ороод ирэхэд тэмээгэн нүвч гэдэг юм уу. А 2-т 3-т болохоор эсрэг талаа маш сайн одоо таамаглаж дүгнжсэн. Энэ юу нэ эсрэгтлийн өрсөлдөгч маань ийм юмны төлөөл явж байгаа хта. Ийм юмны төлөөл одоо үйлдэлүүдээ өсөөлөх бах та гэдгийг бодоод за тэгээд энэ дээрээ тулгуурлаад нүүдлүүдээ ихэд бол гаргаж ирсэн гэсэн үг. Тэгээд цөөхөн дүрстэй ч гэсэн хожиж ирсэн баг. За би энэ жишээг яах гэж ярива гэж. Гацх нь юу нэ гайгүй болж байна уу? За би энэ дээр нэг комент өчөөд асууч. За тэгээд хариулаарай. Гацхгүй байгаанууд нь гацхгүй байгаагаа хэлээрээ. За энийг яагаад ярьсан бэ гэхээр хүү илүү байна уу? Чиний бод илүү байна уу? Тэгээ бирс илүү явж гинүү гэдэг чинь үнэхээр падли байхгүй юу? Энэ тоглолтын дунд. А хамгийн гол нь юу хамаатай вэ гэхээр чи ноёны аюулгүй болгосон уу? Тэ? А чиний боднууд нэг дор олон ажлыг хийж чадчих гинүү. Ажиллах хүч чи өндөр байна уу? Тэ? За тэгээд эсрэг талыгаа чи бас яах гэдэг таамаглаж чадчих гинүү. Эдгээр зүйлүүд чинь өөрөө явж явж хамгийн их хамаатай зүйл байхгүй юу? Хамгийн чухал зүйлүүд. Тэгэхээр энэ хүү байршил дээр хүүгээ өгсөн шалтгааны өрдөл тэр. Хүүг идээд орж ирсний дараа хичнээн хүү илүүч гсэн энд 3 бод ажилгүй шүү дээ. Тэр чинь боддоор ингээд actually дүгнэд үзэхэд 3 бод илүү юм шүү те цагаан. А яг ингэж бодогдох хэвээр байхгүй юу? Тэгэхээр энэ бодол өргөдөө орж ирж байна гэж ивэл та бүхэн ингээд шатарт иймэрхүү бодлыг агуулж өөрийнхөө нүүдлүүдийг хийж гинэ гэж бол тодорхой хэмжээний төвшин ахиж одоо мэрэгжлийн төвшин рүү ахиж гинэ гэж ойлгож өргөдөө өөртөө болно. За окей. Үг ихтэж үхэр халдлаа. Ингээд хичээлээ шатраа өргөжлөөлээ. За дараа нь дахиад CO2 дээр идэх гээд байгаа байхгүй юу? Энд дээр одоо жишээлбэл тэрэг бэнийг нүх юм бол бис CO2 гээд аваад идэж чинь. А юу вэ? Бис CO2 шин морьс уул штэ. Тэгээ морьс уул C3-ийн морьс уул. За. За морь бетав нүлээ гэж үзье те. За тэгэх юм бол тэрэг C8 гээд энэ ахуй ац одоо шалаагаа хамгаалаад за тэгээ дараа нь дахиад CO2 дээр идэнэ, ийшээ идэнэ гэдэг түн бүмэн юмнууд бол орж ирж байна. За тэгээд энэ дээр цагаан тал бодож байгаа дахиад нэг комментэн дээр надад бичээрэй. ЖигЖуг-ийн видео гацчихээ, лайв стрим гацчихээн үү, яаж ийн. За тэгээд энэ дээр цагаан тал бирс хийнэ гэдэг нутлыг хэлсэн. Боёо морь хамгаалж байна. Дээрээс нь CO2-ийн хувь дахиад өгж байна. Би түрүүн ингээд ярьсан тайлбар маань бол тэр чигээрээ стратеги үндэслэлтэй тайлбар байхгүй. За одоо би ямар үндэслэлтэй тайлбарууд нэг хэрэг тактик үндэслэлтэй тайлбаруудыг хий. Тактик гэдэг бол богино хугацааны шийдвэр гаргалтууд, тооцооллууд гэж хэлж болно. За тэрийг нь тайлбарлая. За энэ дээр хэд хэдэн тооцооллуудыг зааган тал хийсэн.
За тэр нь юу вэ гэхээр, нэгдүгürt за ямар ч үсэн бэрсэр идэе гэж үү. Хэрвээ бэрсэр идэх юм бол за мор бета ороод тэрэг цайн аймгээд энэ хүн атшалаа ой атшалаагаар хамгаалахаар нь тэрэг цайныг тавьж болно, эсвэл дэцээ гэдэг хэд чинь. Одоо мор дэз руугаа шалах гээд байна. Тимээ цэта үүдэх юм бол энэ бол тэрэг цайныг гэж тавиад бодоо алдах. За тэгэхээр бэрсэр идэх бол нилээн одоо аюултай байх юм байна. За тимээгэр энэ хүү гэдүүл яах юм бэ гэж. А ер нь л бацдаг байсан. Аа гацаал юм гэж. За тийм угаасаа манайхан ойлгоорой. Тэгээд ойлгоод үздэг байсан биз дээ өмнө те. Жигжуг угаасаа өөрө тодорхой хэмжээний жоохон гацаад байна. За. Тэмээгэр идвэл яах юм бэ гэхээр бэрс дэо 2 дараад энэ хүү бэрсийг дараад тэгээд дараа нь тэрэг тавиад энэ тэмээг авчин шидэх юм уу юм их тооцоолол байна. За энэ бол тактик үндсэлтэй жижиг сажиг тооцоолол. За. Ингээд сэт үндсэн одоо энэ үндсэн тооцоолол нь орж ирж байна. Үндсэн үүрэг явж байна. Тэмээ дэ дөрөв. Мор дэ дөрөв үдээд бэрс руу цохилт хийгээд дээрэс нь ишээ шалах гэж байгаа. Ийм одоо жижиг комбинацийн санаа байна. Ингээд мор дэ дөрөв, мор дэ дөрөв. За тэгээ тэмээ бэ дөрөв. Манай морийг бэрстэн зүг дарсан байна. Тэгээ бэрс цэ 3 одоо идэх гэж байна. За. За тэгээд энэ дээр ямар шийдвэр гаргасан бэ гэхээр цаантал тэрэг бэ нэг. За тэмээгэр иднө бэрсээр иднө хамаагүй. Тэмээ цэ 3 тэрэг бэ 2. Мэдээж бэрсийг нь идэн тэрэг яа нэг. За одоо бэд логийн хүрээ дотлоод байгаа учраас энийг хамгаалсан. За байрлал явж байгаа тогтоод өглөө. За саяны хит бол би дахиад нэг давтан үзүүлээ. Хар тал эхлээд хүү идсэн. За бид нэр дахиад хүүгээ хөтөл тэр хүүг маань идээгүй. А төвийн хүүгнүүдээ солилцоод солилцохоос гадна ажилгүй байгаа хойно одоо байрлаж байгаа тэмээг гаргаад ирсэн. За тэгээд ингэж гарсны дараагаас цагаан тал одоо бодоо алдах гэдэг учраас хүчээр одоо бизнес солихоос өөр аргагүй, тэрэг бэ нэг нүдлэхээс өөр аргагүй болсон. Ингээд тэмээ цэ 3 тэрэг бэ 2 тэмээ яа нэг тэрэг яа нэг. Одоо тэр хүүрөө довтол чинь хамгаалсан. За ингээд нөгөө нэг дүнгэж гараа эхлээ явж исэн зүйл чинь дунд үедээр саний маш олон одоо тайлбар тооцооллыг одоо ингэж өрнөж явж байгаад одоо тодорхой хэмжээний төгсгөл рүү орж ирж байгаа юм. Яа төгсгөл рүү орсныг бид нар яаж мэдэх вэ гэхээр хүнд бодмод солигдсон гэж ойлгож болно буюу бирс болоод тэрэг солигдсон гэж ойлгож болно. За тэгэхээр бирс солигдсон болохоор тодорхой хэмжээний төгсгөл рүү арай яг цэвэр төгсгөл рүү бол ороогүй. За ингээд хүү дутуу цагаан тал энэ байрлалд орж ирж байгаа. За одоо ингээд зарим нь бодчих магадгүй те хүүгөө өгчөө төгсгөлд орчлоо. Одоо хар тал тесэд үлдчихэж байгаа юм биш үү? Морой гарга сэлгээ хийчихэж байгаа юм биш үү гэж бодож байгаа байх. За тэгээд энэ дээр би 3-т 1 зүйлийг бичсэн. Юу нэг бид нэр байрлалаа ингээд харахтаа миний байрлал богино хугацааны давуу тал уу урт хугацааны давуу тал уу гэдгийг эхлээд тодорхойлох шаардлагатай. За урт хугацааны давуу тал доктор юу илүү ордог вэ гэхээр бид нар хүү илүү явах, одоо бод илүү явах, хүч илүү явах тий. Эдгээр зүйлийг бол ер нь урт хугацааны давуу тал гэж хэлдэг. А богино хугацааны давуу тал гэдэг нь за нэг дөрو нүдлийн доктор дөрو нүдлийн дараа тэр давуу тал нь алга болох гээд байгаа тэр нөхцөл байдал. Дөрو нүдлийн дараа давуу болох гэдэг үү одоо илүү байрлал нь тэнцүү болох гэдэг байгаа тэр нөхцөл байдал. Жишээлбэл энэ хүү байрлал дээр хоёрхан нүдлийн дараа давуу нь алдагдах гэдэг байна. Одоо бид нар юугаар давуу гэхээр бодны хөвчлөөр давуу. А хар талын боднууд гараагүй байгаа энэ зүйлийг бид нэр ашиглаад өөрсдөө давуу гэж хэлж болж байгаа байхгүй юу? Яг энэ дээрээс. За гэтэл одоо морь ед болоо тэгээд сэлгээ хийсний дараа ерөөсөө хоёрхан нүдлийн дараа давуу тал алга болчихно. Цагааны давуу тал. Тэгээд цагаан эцэст хүү дутуу үлдчихэж байгаа хөөх. За энийг богино хугацааны давуу тал гэж нэрлэнэ. За тэгээд бичиж өгсөн байна. Богино хугацааны давуу тал үүсэх нөхцөлд хийх одоо зөв шийдвэр гаргалтуудыг би одоо ярьж өгнө байна. За тэгээд за окей. Богино хугацааны давуу талыг яаж ашиглах вэ гэхээр нэгдүгürt бид нэр өөрсд одоо ингэ одоо бид нэр улам боднуудаа сайжруулах хэрэгтэй. Хоёр тэрэг, тэмээ, морь одоо юу гэдгийг те энэ дөрвийг улам сайжруулах хэрэгтэй. Сайжруулсныхаа үндсэн дээрс жишээлбэл буцаад хүүгээ дор хаяж авч явах хэрэгтэй. Эдгээр гарахаас юм. Тэгэхээр өөрсдийгөө сайжруулангаа эсрэгтлийг одоо аль болох ойлгомжтой. Шууд ингэ сайжрахгүй гэдэг тэр боломжийг л одоо ээж. Жишээлбэл хамгийн түрүүнд хад нүдэн дараж байгаа зүйл бол дуу байхгүй.
Тэгээ нуйныг зүгээр нэг нүүдэл хэлгүүлчихнэ. За ингэж өгснөөр бид тодорхой хэмжээний нүүдэл хожиж гин гэсэн. Дараа нь нуйн чи өөрөө J6, нуйн J7 морь гарлаа, нүүдлийн тоон нэмэгдэж штт. Тэгэхээр эсрэгтэл давуу тал одоо богино хугацааны давуу талаа тодорхой хэмжээний нэг нүүдэл хоёр нүүдлэр ч гэсэн ингэж удаашруулах тэр арга хэрэгслүүдийг ашигла гэж. А тэгингээ өөрөө давхар хөвж гэж байгаа байхгүй юу? Өөрийнхөө бодноодыг давхар хөвжүүл гэж. За тэрийг л хэлээд. Тэгэхээр энэ дээр ааш түр. За. За яг чинь нөхөр ерөөдөө бол J4, F3, ааш тавж тэмээг барих гэж байна. F3. Тэгэхээр энэ тэмээний нүүх нүдлүүдийг хүүгээрэ хорж өгөх гэж байна. Тэгингээ магадгүй ноён ажиллагаанд орох ч гэдэм үү те. А тэгингээ ноёны зүгүүрээ бүр ингээд орон зайг эзлэх тэр санаа явчихна. За морь тэмээ E4. За нэг удаадад дулсан, ямар ч үсэн дулхын ойлгомжтой байсан. Ноён F8, F3. Тэмээ J6. За хар тал бас ерөнхийдөө бол смарт байгаамаа. За юун дээр смарт байгаа юм гэхээр анхнаасаа хар тал энэ дээрээс ер нь тэмээгээ зүгээр ингээд татчихж болно. Эсвэл H5 гэдэг нэгж болж байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр хизээч J4 нөхгүй шүү дээ. А гэхдээ яагаад хар тал тэмээ E4-д дулуулаад ингээд хатгуулаад тэмээ J6 гэдэг хувилбарыг сонгосон бэ гэхээр одоо цагаан талыг J4 гэж яваасаа гэж хүлээгээд байгаа байхгүй. J4 гэж явах юм бол одоо H5 гэж цохоод тэгээ идэх юм бол энэ шугам нээгдээд тэрэг цаавал ийшээ ажиллагаанд гарах биш, ийшээ ажиллагаанд гарах тий бүрэн яг юм боломжтой болчих чинь гэсэн үг. За нэгт хэрвээ энэ хүүгийн идэхгүй зүрх юм бол F5 буудал суларч нь буюу морь E7 морь F5 гэд одоо ороод өгч байна. Тэгснээр H4 буудал суларч гэдэг юм уу? Иймэрхүү зөвлөлд ард ардаас харагдчихэ. Тэгэхээр бид нэр J4 нөхөхгүй байна. За энэ дээр би дахиад энэ доор бичсэн дөрөв дэх хүчин зүйл байна. Бод сайжрах тэр үйл явцыг, тэр үйл явцыг үргэлж байрлалд нь тохирсон онцгой байлгаа гэж байгаа. За юу гэж хэлээд байгаа юм бэ гэхээр ер нь бид нар нэг хэл сурыг гэж бодлоо, тий? Тэгэхэд одоо хүн болгон хэл сур гарга байдал нь өөр, зарим кино үзэх сайн болно, зарим нь үг цээжлэн, тий? Зарим зүгээр маш их орчуулах юм, зарим нь speaking cloud очиж хэл сурж байгаа нэгэд одоо өөр өөр байдаг, тий? Ерөнхийдөө бол хүн болгоны сэтгэн бодох, тий? Тэр зүйлүүд өөр байдаг. Тэгээ хамгийн гол нь өөртөө тохирсон зүйлээ олж хийгээд өөртөө тохирсон арга замаар явах юм бол илүү одоо амжилтанд хүрэх боломжтой тийм үү? Яг тэрнтэй адилхан бид нар бодыг сайжруулж байгаа арга хэлбэрээ үргэлж одоо өөр өөр байх хэвээр үргэлж онцгой одоо байх хэрэгтэй гэдэг одоо зөвлөмжийг өгч байна. За энэ дээр жишээлбэл ер нь цагаан тал ингээд өөрийгөө ажигласан чинь за ер нь цээ шугамар л тэрэг орох хэвээр байна. За тэгээд 7 дугаар шугамыг эзлээд магадгүй бүр очиж А7-ийн хүүрөө довтлоод тий. Тэгээд тэмээ C6 тавиад тэрэг нүхээр нь очиж идэх юм байна гэж одоо тэргийг цээ шугамар орох тэр нөхцөл боломжийг ерөөдөө бол жоохон гацаа тэгээд гараад ороодох шиг байна тий. За тэр бодлыг ерөөдөө бол хайж байгаа. Тэргийг цээ шугамар нэвтэрч ороод 7 шугамар ороод хоёр тишээгээ довтлох энэ боломжийг. Тэгэхээр ингэж сайжрах нэг арга байгаа. Тэр нь тэрэг цэник C4 гэж энэ хүү хоёр хүүг солиод за тэгээ идчихэд ч юм уу. За тэгээд тэрэг орох. За энэ бол ийм тогтож өгсөн уламжлалт арга байхгүй юу. Тэгэхээр тухайн нөхцөл байдалд нь тохируулаад онцгой байдлаар бодлоодыг сайжрууллаа гэж яриад байгаа юм тий. Яг түрүүн одоо нэг гацаад хальт орж ирсэн. Би бас энэ жишээ аваад ярьчлаа. Хэл сурахтай холбоотой. Ер нь бол хэл сурахад бүгд өөрөөр байдаг гэд. За тэрнтэй адилхан тэргүүдийг үргэлж юм боднуудыг уламжлалт байдлаар битгий сайжруулаа. Дандаа онцгой байдлаар сайжруул. Жишээлбэл цээ шугамар нэвтэрч ороход бид нэр заавал C4 гэж нүүж энэ хоёр хүүг хооронд нь сольж шугамуудыг онгоохгүй. Өөрөөр тэрэг E3, тэрэг C3, тэрэг C7 гэж орох боломж байна. Тэ? Энэ бол ингээд шууд дахиад орчих жоох. Энэ бол тэрэгний хувьд илүү онцгой байна. Магадгүй ийшээ тавиад ийшээ довтлох ч гэдэг юм уу тэ. Одоо давхар санаа конол одоо агуулж байна. Агуулж явж байгаа гэж ойлгож байна. За ингээд тэрэг E3 сайн нүдлээс дараагийн нөгөө боднууд нь гарч ирэхээс өмнө өөрийгөө сайжруулж амжиж байгаа. Морь E3, тэрэг C3. H5, тэрэг C7. За. Тэрэг C7. За одоо тэрэг орж өгснөөр бид нэг шууд А7-ийн хүрээ довтлж байгаа. Яаж вэ гэхээр морь C6 ороод А7 болоод E7 руу зэрэг довтлоод хар тал морь C6 гэхээр тэмээ C6 гэж тэрэглүүр довтлоод тэрэг нүхээр нь
тэрэг аадолоо гэд хүү гэдчих. За тэгээд аадологийн хүү гэдэх юм бол артаас нь безругагийн хүүс уларчих. За ингэж харж өрнө хэдэ болно. Иймэрхүү санааг агуулсан. За тийм болохоор А4. За бид нар тэмээг эндээс хаашаа татах вэ гэдэг асуултанд А4 татах уу, ийшээ татах уу, ийшээ татах уу гурван сонголт байна. Тэгэхээр бид нар хамгийн их дотлоготой дотлогыг өрнүүлж байгаа тэр газар руу татах буюу тэмээд байдал. Мэдээж ийшээ татах юм бол түгжээ байдалд орчин тий. Тэгээд дараа нь ийшээ охроод. А мэдээж ийшээ татах юм бол бас тодорхой хэмжээний ажилгүй газар татчих. Тэгэхээр тэмээд байдал бол илүү итвэхтэй ажил хийж байгаа тэр одоо бодол руу нүүжин гэсэн үг. Ингээд одоо А6 нүснээ B6-ийн хүү суларж байна. Хүчээр бэтав. За тэгээд ерөнхийдөө байрлал явж аваад нэг ингээд тогтж байна. За тэгээд нэгт хоёр тэр үед өөрөөсөө юу гэж асуух вэ гэхээр үргэлж өөртөөсөө одоо би яаж дахиж гэж өшөө бодыг сайжруулж болох уу гэж асуух хэвээр. Хоёрт юу гэхээр ер нь шатар юуны төлөө тоглолт юм бэ гэж. Шатар яг үнэндээ одоо алдсан хүүгээ буцааж авахын төлөө. За яг үнэндээ бод идэхин төлөө яг үндэ ноёныг мадлахын төлөө тоглолтгүй юм аа. Энэ бол аль 19-р зуунаас өмнө 18-р зуунаас өмнө одоо шатрыг тоглолтгүй байсан хүмүүсийн одоо сэтгэлгээ гэж хэлж болно. А одооны сэтгэл одоо орчин үед те шатар хөгжихийн хэрээр бид нар юуны төлөө тоглолтдог вэ гэдэг юм аа өөрчлөгдсөн. Тэр бол цэвэр боднуудын ажиллагаа. Би түрүүн хэлсэн те цэвэр боднуудын ажиллагаа, боднуудын идэвхтэй байдал, боднуудын товтлонтой байдал, товтлонгоо хамгаалж байгаа байдал. Тийм зүйлийн төлөө их тэмүүлдэг болсон. Тэгэхээр цагаантай л одоо энэ B2 дээр байгаа тэргийг яаж ажиллагаанд оруулах вэ гэж бодно. За тэгхийн тулд A4 гэдэг нүдлийгээд тэрэг байдал орж ирж байна. BA тэмээ A4 одоо тэрэг одоо орчлоо. Ер нь тэрэгний одоо дунд үед хамгийн сайн буудал юу байдг вэ гэхээр онгорхой шугам байдаг юм. Ов онгорхой шугам тэрэгний одоо хамгийн сайн буудал болдог. А төгсгөл тэрэгний хамгийн сайн буудал юу болдог вэ гэхээр эсрэгтлийн чинь хүүний игнэ гэж. За тэгэхээр цагааны тэрэгний сайн буудал бол энэ одоо 7 дугаар игнэ явах нь. А харийн тэрэгний сайн буудал бол 2 дугаар игнэ. Боёо эсрэгтлийн чинь хүүний игнэ төгсгөл тэрэгний хамгийн сайн буудал хамгийн сайн шугамнууд болж өгдөг гэж ойлгож байна. За ингээд морифта. За одоо нэг гой зүйл болох гэж байна. Тодорхой жоохон гацаад одоо жоохон гацаад ах шиг байна тий. Аа за за одоо буцаад ороод ирлээ. За нэг жоохон гацаад ингээд ах шиг байна. Үй үй гацалттай жоохон яваад байна. Миний интернетний ч асуудал ээж магадгүй жигж үг юм биш тий. Тий яг гацаад буцаад орж ирж байгаа шүү. За тэгээд энэ дээр харин нэг чухал шийдвэр гаргасан. Сая морифта нүгэ дээд үрийн морьтой ерөөдөө ол солилцох гээд энэ хоёр хоорондоо очир болох гэдэг нь тий. За энэ дээр цаантал ямар шийдвэр гаргасан бэ гэхээр яг энэ доор бичсэн байна тий. Тактикийн цохилт ашиглаж стратегийн давуу тал бий болгох нь тий. Бид нэр стратегийн хувьд илүү ашигтай байрлал эзлэхийн тулд стратегийн хувьд тий илүү боднуудаа сайжруулахын тулд үргэлж одоо за ингэж маневрлах уу, ингэж маневрлах уу гэж бодоод байхаас бодоод байхгүй хаяада ч гэсэн тактик буюу тооцоолол цохилт довтлогоо ашиглангаа боднуудаа сайжруулах боломж байдаг тий. За буюу энэ дээр тэрэг атал. За энэ бол тактикийн одоо тооцооллын шийдвэр гаргалт байна. Жишээлбэл тэрэг атлыг бид нар тооцох ёстой. Идүүл яах вэ гэдэг. За хэрвээ энэ идэх юм бол тэрэг Б8 шалаад гарцаагүй ноён орохоор морь Ц руу шалаад ноён нааш орохгүй гарцаагүй дээд бол орохоор морь аадлаа буюу тэмээгээр шалаад за тэгээд нааш орохоор тэрэг ааштай буюу энэ хүү байрал дээр бүтэн тэрэг илүү болчихж байгаа. За энэ бол нэг юм оо 3 4 4 5 нүдлийн тооцоололттой нүдэл болсон ба шүү дээ. За тэгэхээр мэдээж хартал идэхгүй үү. Тэрэг дээр нэм нүсэн. За тэгэхээр нь ер нь шүү дээ. Ер нь би нэг зүйлийг хэлээ. Ер нь энэ хоёр морийг солих уу гэдэг асуулт. Солихгүй ээ. Яагаад тэгэхээр бидний бод илүү өтвөхтэй товтлж байна. А эсрэгтлийн бод дүнгэж ажиллагаанаас гарч ирээд байж байна те. Яг үсрээл ганц хүүрүүл товтлж байна. За. Ингээд морь Цэзруга солихгүй тэрэг ээ. За дахиад нөгөө нэг тактикийн тооцоолол ашиглаад стратегийн хувьд илүү байрлал авах гэдэг санаа энэ дээр дахиад орж ирэх юм боيو морь ээ.
За актер тактикийн тооцоол сайн сайн нүдлүүд ерөнхийдөө орж ирж байгаа гэж бол ойлгож байна. Хүчтэй нүдлүүд орж ирж байгаа гэж ойлгож байна. Аль алингээр нэгдэж болохгүй. Тимэт хэрэглүү цохилт үзүүлж байгаа. Хэрвээ мороор идэх юм бол тимэт хэргийг идээд ноён идэхээр нь тэрэг бэнэм шалаад мад болж өгч байгаа. За. За хэрвээ энийг тэргээр идэх юм бол тэрэг бэнэм шалаад тэрэг янэм харахад тэрэг янэм идээд мад болж байгаа. За тэгэхээр энийг алингүйрж идэж болохгүй байх нэ. За тэгээд тэрэглүү довтлч. Тэгэхээр хар тал одоо тэргээ зүхтэн тэрэг дэнэ. А энэ дээр морж из руугаа идээд FJ. За яагаад одоо өөрийнхөө итвэхтэй морийг тэмээнээс нь очиж сольсон бэ гэдэг асуулт орж ирж байгаа. Эний ардаас. За яагаад сольсон бэ гэхээр бид нэр хүүний бүтцийг нь задлж өгч гэсэн үг. Боёо хүүний арлыг олон болгож гэсэн үг. Хамгаалт одоо жишээлбэл ийм байгаа нөхцөл байдалд бид нар чинь хоорондоо бүгд хамгаалттай буюу ингээд нэг бухал одоо ийм хүүний арал болчих нэг юм үндсэн. За тэгээд энд тэнд нэлээд хоёр хүүний аралтай. А харин ингэж сольж өгснөөрөө хүүг нь задлаад арал нь олон болж ийн гэсэн. Арал олон болох хүүний арал олон болох тусмаа довтлоход өртдөг гэсэн. Жишээлбэл дайм байлдаанаар яриад нэг ийм цул одоо явж байгаа зүйлийг нэвтлэхэд их хэцүү. А тархаа бутархаа байх юм бол нэвтлээд одоо ялах боломж илүү өндөр гэдэгтэй яг дүй нэг. А тэрнтэй адилхан хүү 3 аралтай болгож өгснөөрөө Е6-гийн хүү хойноос хамгаалтгүй буюу сулралтай болж ирж байгаа гэсэн. Сулрал гэдэг бол довтлоход өртөх боломжтой тэр зүйлийг хэлж байгаа юм. За ингээд шууд тэмэд идэл. За түрүүнээс хойш нэг зүйлийг ажиглаарай. Нэг зүйлийг. За би буцаалаа, буцаалаа. Эн дээр яагаад оо ийшээд энэ хүүг идэх байсан юм шүү гэж. Бид нар хүүгээ буцаагаад авчлаа шүү дээ. А гэхдээ энэ оюун чинь өөрөө нааша зүхтээ тэрэг гараад ирэх боломжтой болчих. За энэ дээр яагаад ингэж идэгүү вэ гэхээр түрүүнээс хойш миний яриад байгаа зүйл шүү дээ, тэ. Ер нь метрал чухал биш ээ. Гол нь одоо бодлоодын хитвхтэй байдал илүү том одоо сулруулгач гэдэг юм уу, тэ. Тэр зүйл их чухал аа. Метралын ардаас битгий хөөгөрөө гэдэг ил тавтан тавт хэл. За ингэж явсан. Ингээд Езругагийн хөрөө довтлж байгаа. А морд дээрөө гэж хамгаална, эсвэл ноёноор хамгаална. Ноёноор хамгаалах арга байхгүй. Тэмээ C8 дулаад а ноён буцаад орнгут нь тэмээ Ез руу айдж байгаа маа. За мориор хамгаалах бас боломж юу нэ байхгүй. Одоо энэ дээр C3 гээд морийг хөрчиж болно. А эсвэл тэрэг орж болно. За ингээд юу нэ хар тал одоо нөгөө нэг хүү чухал биш гэдэг зүйлийг аль өнгөрсөн сүлд нь ойлгож ийнэ гэж хэлж болно л тоо. А ноён G8 гээд мөн ч юм. Хүүнүүдээ өгөөд аль болох ноёныг хурдан зүхтаад бодоо гаргая гэж бодож эхэлж одоо л дөнгөж. За ингээд тэмээ Е6 дуулаад ноён H7 тэрэг B-гээс B-лөө тий ийшээ жидлэгний хүрээ довтлж байна. Гэхдээ ер нь бол довтлнохоос илүүтэй нэг нууц санаа койн агуулж байгаа. Тэрийг удахгүй юм. За одоо гэхдээ угаасаа яг ийшээ идээд идээд энд идэх гэж байна л та. За гэтэл морд идэрүү. За түрүүн хэлсэнтэй хар одоо ухаарад байна гэж. Юу ухаарад байна хөр хүү чухал биш гэдэг. Энд дээр тэрэг жидлэлөө идээгүй л дээ. Хэрвээ идэх юм бол ноён ороод за тэгээд тэмээ нүүгээд түүний дараагаар морь цэз руугаа гээд энэ тэрэглүү тоглоод энэ хүү гэдэг ийм нөхөө сонголтууд бол байна. За тэгээд хүү гэдэггүй. За би энэ дээр нэг зүйлийг дахиад бичсэн. Одоо ингээд доор бичсэн чухал чухал концептуудаа би ингээд өргөний явц дунд тайлбарлаад байна гэсэн үг байхгүй юу та бүхэнд. Хамгийн сүүлийнх нь. Эхлээд юу чухлыг юм тайна. Дараа тэгээд зөв үйлдэлээ хий. Тэ. За тэгэхээр биднэрт хүү идэх чухал энэ төрөнөөс хойш бас ярьсан юм ойлголт яваад байгаа байхгүй юу? Хүү идэх нь нэг чухал биш ээ. А юу чухал вэ гэхээр бодлоод ажиллагаанд оруулах нь чухал аа. За тэгэхээр эндээс хүүг нь идэхгүйгээр тэмээд идэлээ буюу бодоос гадна хүү хүртэл ажиллагаанд орох боломжтой. Хүү хүртэл хүчтэй болох боломжтой. Хүү хүртэл довтлогооны одоо довтлогооны хамгийн чухал үндэс байх боломжтой гэдэг зүйлийг харуулдаг юм. За тэгэхээр бидний чухал зүйл бол хүү идэхээс илүүтэй энэ хүү урагшаа явуулах нь илүү чухал юм байна гэдгийг олоо таньсан. А түн дээрээ тулгуурлаад одоо тэмээд идэлэн үлээж байна. Е6, Е7. А тэрэг B8, Е6, Мориф тау. А нэрэ нэг зүйлийг хэлэхэд би энэ үсгүүдийг ерөөхдөө бол латинаар, голландаар уншаад байгаа шүү дээ. Англиар нь уншихгүй яг шатрынхаа энэ үсгүүдийг бол цэвэр одоо ингээд уншаад сурчиж. За тэгээ ерөөхдөө бас C-г болохоор цэмэ гэдэг ашиг зэрэг хайж байгаа нь хэлгээд. За окей.
Ингээд тэмээ гадруу Yedlog морь хамгаалагдсан. Тэгэхээр тэрнийхэн шуувыг нээж өгч дээ. Тэр C-гээс байна м Yedlo морь D6. Морилон хойлоо морийг хурлаа тэр гэдлээ. За хүү идчихэж санаа нь энэ хэрэгтэй солихч энэ буюу хартлын одоо ер нь боднуудыг ажиглаад ахад хамгийн хүчтэй ганц ажил хийж байгаа бодны нэр энийг очиж солих гэж байгаа хэрэг. Буюу дахиад нөгөө нэг зүв бодол энэ дотор ч яваад байна шүү дээ. За ер нь бол дуусгах чинь өрг. А 98. Одоо нөгөө нэг бүр ингээл зовд зовж ийшээ орсон чинь буцаад 90 эндээ хэрэг болох гол болохгүй нэ гэж буцаад гарч ирж байна. Тэгэхээр анханасаа бид нэр бас ирээдүгөө тооцоолж зүв тоглохгүй бол тийм ийм их асуудлууд үүснэ. 98, тэрэг А8, тэрэг А8, тэрэг А8. Ингээд 90 явтал. За. Энэ хүүг идгэж юм. Энэ дээрээс цагаан тал тактикийн тооцоолол хийгээд буюу энэ дээрээс байрлал үнэлэн дүгнээд тэгээд энэ дээр нэлээд олон нүдлийн цаатлыг тооцоолоод хожсон байна. За. Та бүх ер нь бол хичээлийг дараа нь үдчих байгаа хүмүүс байх юм бол бичлэгээ зогсоогоод өөрсдөө бодож олоорой гэж бол зөвлөхөр байна. За үзүүлээ. Шууд энд идээд хүүний төгсөлд орох юм бол хожиж чадахгүй. За тэрийг үзүүлээ. Идлээ. Ноён явлаа идлээ. Ноён явлаа орлоо. Ноён явлаа хамгааллаа. Буюу дөрв дөрөн хүүтэй тэнцээ байрлал үүсчихэд нь. Тэгэхээр ингээд очиж сольж болохгүй нь байна. За гэхдээ сольж чадсан төхөөлгөд ноён F5. Яагаад ихэд энэ морь нүүж чадахгүй тэрэгс бол тэрийг нүүж чадахгүй шүү. Тэгээ ноён ядла. Дахиад энэ дээр ямар сайн нүдл хийсэн бэхэд дахиад төгсөн. Дахиад төгсөн. Морь нүүж болохгүй тэрэгс бол. Тэгээ одоо тэргээ ноёныхаа хамгаалтанд авчираад одоо морь нүөх гэдэг аахгүй. За яг энэ агшинд нь бид нар хоёр нүүдэл хожоод ноёны урагшлуулж чадсан. Энд дээр солилцоо орж ирж байгаа. Солиод. Одоо оронгот энэ хүүгээ хамгаалж чадахгүй. Дэндүү ноён хол байна. Буюу ийм тактикийн одоо бас их чухал шийдвэр гаргасан байна. За тэгээд идээд нэг хүү илүү. За энийг би бүр та бүхэнд хожил болгоод үзүүлээ. За энэ хүү явахаас илүү дээшөө явчихна. Энэ ноён хизээч бидний хүү рүү явж чадахгүй. Эхлээд улаан сумны дагуу хүүгөө очиж идэх шаардлагатай. За орлоо идлээ. За ингээ хүүнүүдээ урагшаан үсэр хагаад бирс гаргаад энэ хүү байрлал хожичихно. За тэгээд энэ дээр би нэг чухал юм хэлээд дуусгая. Стратеги, тактик гэдэг хоёр ойлголт ерөөдөө шатар дээр яваад байгаа шүү дээ. Стратеги гэдэг нь урт хугацааны төлөвлөгөө тавилт, стратеги удирдлага гэдэг нь шатрын хувьд бол бодны одоо менежментийн асуудал гэдэг гихмичлэн зүйлүүд яригдж байгаа. За тактик гэдэг бол богино хугацааны, за тэгээд тооцоолол бүхий шийдвэр гаргалтууд бол яригдж байгаа. Тийм байна. За тэгээд нэг зүйлийг нэг хятадын цэргийн жанжин ингэж хэлсэн юм байна л да. Ер нь нэштэй дайн тулааны үед ингэж явж хахад чи ерөөсөө тактик буюу цохилт өгөхгүйгээр дандаа стратеги ашиглаад төлөвлөөд яваад ах юм бол чи хожилт бол маш удаан хүрнэ. Ялалтанд маш удаан хүрнэ. Харин стратеги буюу төлөвлөгөө тавилт те урт хугацаагаа харахгүй зөвхөн тактик буюу дандаа цохилт үзүүлээл дандаа дайраад дотлоод байх юм бол энэ бол хожигдлт төрөх хамгийн одоо том хөнгөлөө, том цуураа гэж хэлжсэн. Тэгэхээр үүгээрээ юу хэлэх гээд байна вэ гэхээр стратеги, тактик гэдэг хоёр зүйл чинь хоёулаа төгс хосолж явж явах хэрэгтэй шүү. Чи сайнж тооцоолдог байх хэрэгтэй, сайнж төлөвлөдөг байх хэрэгтэй. Сайнж шийдвэр гаргадаг байх хэрэгтэй, сайнж бодны менежментийг хийдэг байх хэрэгтэй. Энэ бүх зүйлүүд чинь хоорондоо нягт уялдаатай холбоотой явдаг шүү энэ хоёр чадвар. Тэгэхээр хувь хүмүүс ерөнхийдөө хоёр чадварыг хоёулыг нь зэрэг хөгжүүлээрэ гэдэг зүйлийг бол одоо хэлж байгаа юм аа. За тэгээд энэ хүү байрлалын хувьд бол маш гоё стратегийн төлөвлөгөө тавилт, бодлоодын сайжралт явж байгаад сүүлд нь бас маш гоё тий шийдвэр гаргалт. Эхлээд хоёр ноёноо төгүүлж байгаад тгээ шийдээд энийг хожил гэдгийг айл эрт энд багтаа ерөнхийдөө бол харцсан байгаа юм аа. За тэгээд нэг 7-8 минутын тооцоолыг хийсэн байна гэсэн үг. За окей. Ингээд өнөөдрийн хичээл бол та гараа дунд үе төгсөлүүд хэрхэн хоорондоо уялдаатай холбоотой явж байгааг та бүхэн бол харсан байх. Одоо аль төгсгөлд орж байгаа энэ зүйлийг айл бүрэлд гараан дээрээс төлөвлөлтсөн мэт явж байгаа. Тэгэхээр ингээд ерөөхдөө холыг харж тооцоолдог. Би л та бүхэнд ингээд нүүдлийнхэн дагуу тооцоолоод байгаа.
ярьж тайлбарлаад байгаа болохос биш. Ер нь гараанаас энэ хүү байдлыг толгоо дотор зурглаад харцсан байгаа. Тэгээ түүнийхээ төлөө яваад байгаа юм аа. За тэгээ нэмэлтээр стратеги гэдэг ойлголтыг өглөө. Бас Caro-Kann гараа яаж үүснэг хэллээ. Ингээд Caro-Kann гарааны эсрэг бас нэг тоглолтын хөвлөлтэй боллоо. За ингээд өнөөдрийн хичээлийг өндөрлөе. Дэлхийн шатрын холбооны мастер мөнх баярлаа. За хичээл үзсэн та бүхэндээ баярлалаа. Бака.